Амгмонгол төрхтний улаачдын сорил нэвтрүүлгийн 16 дугаар хэсэг үзэгч та бүхэнд хүрч байна. 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа улаачдын сорилын шилдэг улаачд тодорхой хүмүүс ойрцсоор нэвтрүүлгийн сорил бүр амьдралаас урган гарсан бодит сорилууд байдаг үлээ. Улаачтай уулзаж амьдралдаа тохиолдсон хачирхалтай үйл явдлуудын хариултыг олох хүсэлтэй иргэд олон байдаг. Ярч утгаараа хамаг Монгол туурхтны улаачтын сорил нэвтрүүлэг тандах үзэгчдийн тооч нэмэгдсэн юм а. Энэ удаагийн сорилыг бид нэвтрүүлэг тандсан үзэгчийнхээ хүсэлтээр явуулахар болсон юм. Нийслэл Улаанбаатар хотоос зайдуу орших орон сууцны нэгэн байрнаас энэ удаагийн сорилын зураг авалт явагдана. Гэхдээ нэвтрүүлэг тандсан үзэгчийнхээ хүсэлтээр түүний жинхэнэ нэрийг өөрчилсөн болно. Эгэлчирийн бусдын лайтал ажиллаж хөдөлмөрлөж амьдарч байгаа бадрал олон жилийн нэг л асуудлаас болж шаналж байгаа. Түүнийг сүнс дагдаг. Дэрж гисэн үнийгэ мэддэг байна. Дэрэгдээс нь салахгүй дагж юм ярьж, бүр бодол оюуныг эзэгнэх болсон байна. Нүдэнд үл харагдах хатал жихэнд нь сонсогдох болсон сүнсэн бейт өөрийн дагдаг болоод аль хэдийн 14 жилийн үрийг үзсэн байна. Зүгээр одоо ингээл ярьж байгаа юм шиг. Одоо хүний толгойч нэг бодол орж ирдэг штеп. Тэрэн шиг гадаа ярьж байгаа гэж байгаа. Одоо нэг юм доо ингээд нэг битээр ярьж байгаа шиг ингээд нус хажуугаар яваад яриад байгаа байгаа. А нөгөө нь болохоор чи яг дотор. Одоо яг ингээд өөрөө ингээд нэг ямар нэг юм бодох лэр чим бодож байгаа штеп. Одоо би энэ ажлыг ингэж хийвэл арай хялбар ч юм уу. Энэ хүнтэй уулзах уу, тэр хүнтэй уулзах уу гэдэг юм одоо өөртөө ярьж байгаа штеп. А тэр өөртөө ярьж байгаа зүйл өөрийн чинь хүн биш байгаа байхгүй юу нэг юм доо. Хөндлөнгөөс нэг ясандаа би өөрийнхөө дотор болох хэрэг чи омдоо хүнтэй байгаад байгаа байхгүй. Эдигээр ганцаараа амьдрдаг ч ганцаараа биш гэдгээ цаг үргэлж мэдэрдэг. Энэ байдлаас гарахын тулд үздэг хардаг олон хүн хандсан ч тусыг эс олжээ. Хүмүүс тэр очихлаар янз янз ил юм ярьж байгаа. Нэг бол огт битээ тоо ярьж л байг. Тэгээ явал явж л байг тэгж байгаа дөрөө ихнес ярьж байгаа залхаа яваад өгнө. А нэг бол ингээд нэг ном уншуулхаар болохоор тийж байгаа аяндаа наадах чинь алга болдог зүйл болохоор болохоос шиг ингээд нөгөө өргөс автсан юм шиг тэр дураа алга болдог юм бол биш гэд. Тэрээр энэ удаа зориг гарган анх удаа телевизийн дэлгэцнээ өөр тулгымдсан асуудлаа ярьж улаачтаас тусламж гуйн нэвтрүүлэгт зориг гарган оролцохоор шийдсэн байна. Заримдаа нэг арх утсан хүн гэрээр ороод гарсан юм шиг ч юм уу хажуугаар зөрөөд өнгөрсөн ч юм уу нэг бол би өөрөө тамхи татдаг болохоор тэрэнд их мэдрэг амьд татцсан хүмүүс нэртдэг ч юм уу хинч байхгүй байх гэсэн үг шүү. Хинч байхгүй байхад гэсэн үг. Тэгээд нэг болохоор чи нэг тийм нэг муухай өнөр. Муухай өнөр гэхэд ямар юм байх вэ? Одоо нэг тийм нэг ялдарсан гэхэд биш нэг тийм өнөр. Одоо нэг үхэрийн өнөр л юм уу да. Бадралд сонсогдож байгаа сүнснүүд нэг биш бүр хоёулаа, гурвуулаа байх болсон байна. Нэг хоёр байж байгаа сүлдтэй нь олон болсон гэдгийг бол энэ өөрөөсөө юм дагуулж ирдэг байх гэж бодож байна. Ярианы байдал нь гэхдээ эд ярьж байгаа боловч би тэр яриаг бол аль болох сонсохгүй хол байхыг хичээдэг. Сүүлдээ би эднээс зайгаавар хол байж байх гэж ингэж оролдох тусам хоорондоо ярьж харьцаж эхэлдэг. Нэг ясандаа би галын дунд байгаа гэсэн үг. Одоо ингэ сууж ялээ гэхэд болохоор над руу хандахгүй мөртлөнгөөс хоёр хажууд хоёр хүн суучаад намаг огт байхгүй юм шиг л хоорондоо яриад байт. Тэгээ өөрийнх нь тухай ярих уу? Одоо намаг л одоо нэг юмстай анхаарал хандуул болох гэдэг. Бадрал сүнснүүдийг байгаа гэдгийг сонсоод зогсохгүй бүр үхэрийн гимээр муухай өндөрнч уй уй гэр орноос нь үнэртэх болжээ. Сүмсэн дүрсүүл харагддаг тэрнээс бүр тийм тодорхой болов харахгүй. Орц руу орж ирээд ингээд нэг хаалгууд онгойлгоод ингээд нэг орох болох л ингээд нэг энд нэг ингээд зэрэгцээ зогсож байгаа ч гэдэг юм уу тэрийг бол мэдэрдэг л дээ яваад байгаа ч юм шиг. Тэг яг ингээд хажуу зэрэгцээд хаалгын гоох руу орох гэж зогсоод байна ч гэдэг юм уу тэрийг бол мэдэрдэг. Сүүлдээ гэрийн эзэн амар тайван байхаа болж бид нь хүртэл мэдрэгдэж эхэлсэн байна. Хүрээд энэ өвтгөж байгаа өдр бол мэдрэгдээд байгаа. Өвтгөж байна. Өвтгөж байгаа. Одоо яг ингээд нэг өөрлөч ингээд хатгаж өрөө чимхлэр өвддөг шиг. Бүр тэгж бүр тэгж мэд. Эрэгтэй хүмүүс бид нар нэг гадаа мадаач байна уу? Одоо нэг бийцхлэр ингээд нэг шээ дуусны дараа нэг бий зараадаг шүү дээ ингээд. Яг нэг тэрэн шиг болдог байхгүй юу? Ер нь ар нороороо. Тэгээд нэг юм орчихгүй юу гэд ингээс нэг ингээс нэг нуруугаа хөдөлгөж ингээдлэр эргээд гайгүй болцдог. Энэ байранд сорилын оролцогч Бадрал амьдраад нэг жил гарын хугацаал өнгөрч байгаа. Олон жил ганцаараа амьдарч байсан тэрээр саяхнаас уулздаг бүсгүүтэй болж найз эмэгтэйч уу юу ихэн гэрт нь ирэх болжээ. Надад жишээлээд ингээд
тамхины уртаа ч юм уу жишээлхэд нүүрсний одоо гацгаар нь очиход юм уу хаа та тийм уртаа гэдэг үнэртлээ гэж надад тийм үнэрч юм гэхэд шилхэд баярад үнэртэхгүй багч шүү дээ. Би энэ дүр нэг энэ тэнд ингээ хорсох барих шимхэд юм уу тийм үгүй нэг юм толгоос мэлгэс янз бүрийн тэнд нэг сэрвгнээд байгаа юм шиг санагддаг байдаг. Тэгээ заримдаа дүр ингээ юм толгоо молгооны армар ингээ хэрчгтэй мдэггүй биш болоод гархад юу ч үл анзаарэгдэн энэ байранд ямар учир битүүлэг зүйлс болж байгааг хэнч үл мэднэ. Гэрийн эзэнд чухам юу тохиолдоод байгааг улаачид мэдэрч чадах болов уу? Тэд энхүү хажиргалтай хэмээр зүйлийн учрыг олж амар тайван байдлыг олж авахыг хүссэн түүний хүслийг биелүүлж чадах эсэхийг хамтдаа харцгаая. Зордыг эхлүүлэх эхний улаач бол Ариун Баг. Сүн сорогдсон гих айлын босхийг алхан орлоо. За энэ сорилыг юу нэ гадарлчуу? Яав? Ойртож ирэх гадарлаа. Би тайлбарлах шаардлагатай эсвэл эхлэх үү? Аа эхлэе. Энэ их сүнстэй байна. Сүнстэй байна. Уудын дэрхэл нь өдөгч. Энэ аягүй их уудцсан тийм. Боогчдөр хүрлцсэн. Энэ аль шингэсэн байна. Энэ байранд уу? Энд байна. Нэгч биш, нилээд байна. Шууд доороос ирж яхад л аянда татчихна. Одоо бид нар ч өөрсдөө улаагч юм уу гэдгийг зүйлийг л би энэ дэл аянда мэдрэгдэн. Босоод яаж болох вэ? Болно. Болно. Улаач Ариун Бат гэр дотроор явж үзхийг хүслээ. Тэрээр өөрт хамгийн их энергитэй зүйлийг ашиглаж мэдээлэл авдаг онцлогтой. Энэ удаач боогийн эд хэрэглэлтэд шившиж илүү мэдээлэл авахыг хичээж байла. Эмхтэй хүний сүнс байна, эрэгтэй хүн байна. Өөрт ч юм уу шингэсэн юм шүү дээ. Өөр өөрөө энийг мэдчихэж байгаа. Өөрийн чинь бид бол шалгах өөрийн чинь биелэл шингэсэн байна. Би өби оюун бодлыг чинь ерэн сүнс эзгэнсэн байна. Гэхдээ над дээр эмхтэй үний сүнс өөрөө чинь мэдээлэл бүр хангалттай. Эмхтэй үний сүнс яаж гэнэ? Илж гинэ. Өөрийн чинь дагж гинэ. Улаач Ариун Бат сүнс зүгээр ч нэг байгаа зогсохгүй. Гэрийн эзэнд мэдрэгддэг. Сонсогддог гэдгийг ч үнэн зөвөр нь хэлж байла. Шөнөөрөө унтуулахгүй байна. Энэ хүнийг их оролдож байна. Энэ хүний үйлдэл санаа тагж байна. Төвнөөс үлж энэ хүн өөрө гэр орондоо амгалан тайван байдаг л их алдагдж байна. Өөрийн сэтгэл санаа ерөөсө тогтургүй байна. Өөртөө ч юм баргал нэг одоо энэ хүнтэй бол ингээ ярьж байгаа юм шиг харьцдаг. Энэ сүнс өөрийг нь татж хангаардаг зүүд нөөрэнд нь орж тээ. Ер нь энэ ирж хонсон хүмүүс ергүүд энийг л мэдэрнэ. Сүнс гэж үнэхээр байдаг гэж юу? Учир нь үл ойлгогдох гадны дуу чимээс сал харах чарга байдаг болов уу? Энэ хүнийг дагаад ороод ирсэн байна. Тэр энэ байранд бол хамаагүй хүндээ амарлаа гэсэн үг. Би бол байранд хамаагүй хүндээ. Хүндээ. Шалтгааныг нь хэлж өгч болох болов уу? Болно. Хэцхэн гэргээ дэлдэж хэсэг зан үйл хийсний дараа Улаач Ариун Бат оролцогчийн талаар хэлж хэлсэн юм аа. Амар энэ хүн бол энэ чинь ганцаар шахуу байдаг үзэгдэт хаа. Гэтэл би тэр хүнийг энд байгаад удааг байх гэж л. Эсвэл 90 авч юм байдаг уу? Найз бүсгүйн хамт амьдардаг болохыг ч зөв мэдэрч байла. Одоо нэг цавсрын бууж өгдөг үед тэ тэр эргүүдийн хүнийг тэрэнд гал. Энэ хүн бүл өөрт нь болж ингээд хажууд нь нэг хүнтэй ярьж байгаа юм шиг. Энэ хүнийг дангаж юм. Энэ хүний мөшгөж юм шөнөөрөө унтуулахгүй байна. Энэ хүн хүний ажил явуулд явсан уу? Тийм шарил мөрлийн газар харагдаад байна. Эсвэл одоо удам судрынхаа хүн амьтны одоо тийм ажил явуул ч юм уу те. Хэн нэгний одоо эсвэл таньдаг хүнээс ирсэн дүн буйны юм хам хүрдсэн үү? Тийм юм ин дагаж ирсэн. Энэ бол үхсэжтэй үхэрийн гэдэг шиг юм. Үхэрийн бузар гэж байдаг шүү дээ. Энэ хүний үхэрийн бузар даа. Үхэрийн сүнс дагаж байна. Сүнс дагаж байна. Үхцүүний сүнс нэг биш юм уу? Олон юм уу? Олон. Нэг олон уу? Энэ нэг байж байгаа ингээд олон болцсон. Одоо энэ хүний тиймнаас нь ангижруу салах арга байна. Болох уу? Зүгээр энэ хүн зүгээр болно. Энэ сална. Энэ хүн гэхдээ өөрөө ямар ч тийм юм
сэтгэл хөдлөлтэй тийм байхгүй. Зүгээр энэндээ итгэхгүй итгэхгүй байна гэсэн юм. Анхны удаа үдэн үзэгдлүүд төр хүмүүс итгэхгүй ингээ яваадсан. Тэгсээргаа тэр нь бүр даймжаасраад бүр айгүй удцсан бүр. Одоо би сэтгэлд нь гаргалж те. Хамаг юмд нь шингэцсэн ингээл явж байна. Бол нэг ихтэн хамт амьддаг юм шиг. Гэрийн эзэн олон газар очиж олон хүнд үзүүлж харуулсан ч тусыг эс олсон билээ. Энэ хугацаанд хийвэйтүүд дасан зогсож улмаар бийжиж бүхэл зүйлсээр мэдрэгдэх болсон байх магадлалтай юм. Энэ бүх зүйлийг зан үйл хийж засал ном хийлгээд аврагдах боломжтой. За засал үйл хийж бол авчир болох юм байна. Гэтэ өөрөөс нь сүсэг үшрэлийн асуудал хамаарах юм байна. Эний зүгээс асуух зүйл байна лээ. Нэмж хэлэх юм байна. Баггүй. За бослоо. Шалтгааны хийсэн алууж болно гэдгийг хэлсэн. Хамгийн гол нь яг сая энэ хэлсэн дээр ингээл ажихад бог чөтгөр бөхшсөн байна гэж. Тэгэхээр энэ үйлөр бол шашин талаас нь зөв миний хувьд л өөрөө хэлэхэд энэ 5 дугаар хүний үйл хэд бол хүнд өгөхгүй шүү. Тэгэхээр энийг бол бас нэг яг засч болно гэх юм бол тасалгал хэрэгтэй. За сайн байна өдрийн мэндийг. За уралцагч чулуун жимэг процесс мэн танаас сууж болно. За. Гарын одоо улаач чулуун жимгийн ээлж иржээ. Энэ айлын гэрийн эзэнд юу тохиолдоод байна вэ? Энэ үний тухай мэдээлэл хэрэгтэй байна. Тийм. Тэгээд бидний одоо шүүгч бидний сорилыг авах гэж байгаа хүсэж байгаа сонсхийг хүсэж байгаа одоо мэдээллийг л өгч чадвал сайн байна. Юу би гэсэн чинь халт гарч чадвар. За. Энэ асуултыг сонсмогц улаач чулуун чимэг үүдэнд төр саадахыг хүслээ. Бэйн тавгуурхаж байгаа бол та. Багаса энэ ертөнцийн биш зүйлсийг харж мэдэрч эхэлсэн түүнд сүн соргоцсон байгааг мэдрэхэд тийм ч хэцүү байсангүй. Хамгийн түрүүнд 0-ийнхаа өрөөний талийг төгчих хэрэгтэй гэж харлаа шүү. Төгчих хэрэгтэй дээ. Тийм. Түн бүтээх юм уу? Гравч хийх юм. Үгүй, төгчдөг арга байгаа. Аа. Зан үлэр үү? Зан үлэр төгчдөг арга байгаа. Тэгийч харагдчих 0-ийн өрөөний талинд маш их зүйл шингэсэн. Дээрээс нь би танах их дахиад нэг ч тал би үгүй хийсэн гэж харж байна. Тал үгүй хийсэн гэж харж байна. Тийм. Тал хагарсан, хагалсан гэсэн үг. Магадгүй зан үйлэрч юм уу? Юу гарч? Улаач чулуун чимгийн сонирхлыг ариун цэврийн өрөөний тал ихэд татж байгаа бол та. Талд асар их мэдээлэл үлддэг гэдгээр. Нөгөө ертөнцийн үүд хаалгач гэгддэг талд эдрээт энэ явдлын учир шалтгаан үлдсэн биш байж. Хүшгээ ачиж болох уу? Аа болох хоо. Улаач чулуун чимэг сорилуудад хөзрөөр мэрэгэлдэв. Энэ удаач хөзрийн тусламжтайгаар илүү их мэдээлэл авахар боллоо. За, юутай нөхцөцөн хүм бэ гэж би харж байна. Зүгээр ямарваа нэг зүйлтэй нөхцөцөн юм шиг надад харагдчихээн. Та ямар нэгэн зүйлтэй ингэж нөхцөөд энэ зүйл чинь айгуутэй гэж одоо ямар нэгэн зүйл гэдгийг би одоо өөрөө сүнсний ертөнцийн хүн болохоор би сүнс гэж хэлнэ. Хоёр дахь амьдралаа та туулж яваа хүн яагаад гэвэл та нэг зүйлтэй нөхцөөд маш их утцсан. Тэрээр 14 жилийн өмнөөс хийвэйтүүдийг сонсож мэдэрч эхэлжээ. Үнэхээр ч улаач чулуун чимгийн хэлсэнчлэн бадрал гэр бүл зохиож байсан бөгөөд нэг охинтой. Гэвч ганцаараа амьдраад 20 орчим жилийн нүрийг үдсэн тэрээр саяхнаас найз эмэгтэйтэй болоод байгаа билээ. Гэвч эрен очин байдаг найз эмэгтэйд нь заримдаа сүнсэн бийтүүд мэдрэгддэг байна. Тэ өөрөө өөртөө маш их зөрчилддөг. Одоо таны ингээд одоо яг таны дотоод сэтгэл одоо байгаа сэтгэл зүрх чи юу вэ гэхээр зүгээр л маш тийм нөгөө өөрийгөө нэг юм хайрцагт ингээ барай төвччихсэн ингээд одоо би алиас салавтай юм шиг болцсон та. Одоо яахаа ч мэдэхгүй зүгээр л ингээ арга билэгтүүдгээ осолтхгүй л амьд ингээ эрүүл сарвал ингээ амьдэрчээл болоо гэсэн юм шиг тийм юу болч сэтгэл санааны маш тийм уналтанд орсон. Тэрээр гэрийн эзнийг хоргоцсон сүнснүүдийн утсан хөөхөлдөө болсон мэтээр харж байна гэлээ. Үнэхээр ч заримдаа сүнснүүд өөрийнх нь бодол оюуныг эзэмдэж хээхээр зорьсон ажлыг хийлгэхгүй байх тохиолдлууд ч гарах болсон байна. Нэг зүйлтэй нөхцөх гэхээсээ илүү би танаад нэг бишээр хараад байгаа байхгүй юу? Би бол энийг ултханаад бичсэн гэж хэлж болохоор тиймэрхүү маш хүчтэй сүнс. Одоо бие олцсон. Ялангуяа танаа тэр 0-ийн өрөөний талийг би яагаад төгч хэрэгтэй вэ гэсэн бэ гэвэл сүнслэг зүйл ерөнхийдөө талинд их байдаг. Шөнийн цагаар тэрийгэ төгчээд өдрийн цагаар одоо нэг тийм арга байна л да.
тэрийгээ төвчээд өдрийн цагаар арилгуул хийх зүгээр. Гэрийнхээ энергийг бас маш сайн цэвэрлэх ёстой. Би таныг одоо ямар арга зам хайж байгаа вэ гэдгийг чинь бол энэ сүнснээс яаж ангичрах вэ гэдгийг та хайгаад байгаа шүү дээ. Энэ бол гэхдээ ганц нэг удаагийн үйлэр үл арилгахгүй. Ямар ч байсан засал том хийвэл сүнснүүдийг явуулах боломжтой ч олон жил болсон сүнснүүдийг явуулахад хэцүү байх нь ойлгомжтой юм. 9 удаагийн зам үлээр би арилна гэж хэлнэ. Яагаад гэвэл танах энэ байранд нүүж орж ирээд удаагүй юм шиг байна. Ер нь та тэгтээ анханасаа л мэдчихсэн л юм биш. Нэг зүйл байгаа, нэг зүйлтэй би нөхцөд байгаа шүү гэдгийг анханасаа та мэдчихсэн л юм байна. Энэ сүнслэг зүйл гэдэг чинь ер нь бол хүний эрчим энерги хаолж идэг зүйл учраас одоо та нар хичнээн ингээд муу зүйл хийхгүй, та нарт хичнээн муу зүйл тэр сүнс маань хийхгүй байгаа хэдий ч одоо та нарын энергиг сороод магадгүй ажил төрлийг ч бүтээхгүй ч юм уу. Айл гэрийн ноён нуруунд ч маш их нөлөөлдөг. Та одоо зүгээр л арга мэлэг төдий зүгээр л өдр хоногийг өнгөрөөж байгаа заримдаа шөндөө ингээд тайван чунтаа чаддгүй. Энийг би юунаас үүдэлтэй вэ гэж харуул. Зүгээр л ингээл хорогдсон сүнс шиг байгаад байна л да. Надад болохгүй тийм эрэгтэй эмэгтэй тийм хорогдсон сүнснүүд байгаад байгаа хгүй. Тэгтээ эмэгтэй нь илүү давм галцсан. За ингээд 5-6 жилийн өмнө ерөнхийдөө би тийм дайрлахын төрчсөн. Тэгээ дээрээс нь таны сэтгэл зүрхэнд мартагдаж чаддгүйг өнгөрсөн байгаад байгаа хгүй. Та тийм одоо баг сүүлдээ би одоо галзуураад байгаа ч юм шиг, гүү ч юм шиг, та охинтой юм шиг байна. Би нэг охин хараад байна. Хорогдсон сүнсний эмэгтэй хүний сүнс гэж мэдэрч байлаа. Үнэхээр урд өмнө мэддэг байсан хүний сүнс хорогдоод салж чадахгүй байгаа юм биш үү? Гэтэл энэ учрыг гэрийн эзэн үл мэднэ. Толлиг төвчээд би тэгээ танаад дахиад нэг юм нэг цагаан дуу юм сууштай юм нэг тавилах хараад байгаа хгүй юм цагаан цайвар дүнгийн сууртай тэнгүүтэй юм толтой тэр зүйлийг та магадгүй хаана хийх вэ үгүй хийсэн устгасан тэр хоёр төлөвсний би боогод хийсэн аа боогод тавьчаад байна тийм одоо нэг хүмүүс одоо энэ толччихсан байх болох хэвээр байна энэ зүйл энд байснараа энэ хүмүүс талгаатай талгаатай халгаагүй болохын тулд надад одоо нөгөө нэг золигт гаргана гэж ярьдээ штеп золигт гаргаад юу явуулчихвол л үрд үнтэй өөр нэмж хэлэх юм байна уу хаяр та нарт асуух юм байна уу шүүрч асуух юм байна уу би бол тайлал төгчч юм ярилга хамта тайл төгш за тэгтээ одоо болохгүй те тайл төгш нь гэдэг үйл их сүулт нь нийтгөө ерөнхийдөө яг зөвөр мэдээлэл өгс орцогчдыг нөгөө орцогчтой оруулчаад эхнийх нь орцсон орцогчд ингээд зан үйл хийгээд хахаар дараах та хэцүү байхгүй шүү дээ л да. Оройтхгүй хаа. Тэгвэл ядаж зүгээр жоох юм гिचмээр саналтаад байх юм болох уу? Болно. Дэрээр шүдэн засаан гэр доторхыг ариусхыг хүсч байгаа бол та. Төвний хөвд энэ хүрээд сорилоо дуусгасан юм. Харин одоо сүнстэй хорогдсон гих байранд сүнсийг мэдэрдэг гих залуутай уулзахаар улаач цогт хүрэлцэн ирлээ. Тэрээр хэл хуура татаж мэдээллийг өрн дуудаж байна уу гэлтэй үйл хөдлөлүүдийг хийж эхэлсэн юм аа. Таны хувьд та би сэтгэлд өөрчлөлттэй юм байна. Их юм бодох, цочих, одоо бухимдах, одоо амархан гомдох, амтхан баярлах гэх мэт ийм сэтгэлүүдийг танд өөрчлөлт бий чинь мэдрэгдэж байгаа. Юмнаас айж цочих. Одоо амьдралын чинь зам мөр одоо багасаа ингэж гой давж явах боловч нэг их алстаа болов тийм их муу явахгүй. Тийм. За энд бол ийм байна. Энд над нэг юм мэдрэгдэж байна. Хэви итэн гэж юм мэдрэгдэж байна шүү. Гэбитүү. Гэбитүүд гэрт нь одоо ч байсаар байгааг мэдэрч байсан юм аа. Үнэн дээр зураг авалт хийгдэж байгаа энэ үед ч гэбитүүд байсаар байгаа эсхийг бид мэдэхгүй ч улаачд хүний ертөнцөөс ангид зүйлсийг төвгүй мэдэрцгээж байсан юм. Энд ер усын юм мэдрэгдэж байна.
Энэ муу зүйл. Танд юм сонсогдох юм уу? Нүдэнд чинь юм харагдах юм уу? Юм сонсогддог байх талтай, юм хөдөлдөг ч байж мэднэ. Энэ сүнслэг энерг оршиж байна. Байна шүү. Энэ байранд уу эсвэл энэ хүний эргэн тойронд уу? Энэ байрны гэлтийн мэдрэгдэж байна энд. Өмнөх удаачдаас ялгаатай нь сүнс гэрээ эзэнд биш. Байранд хорогдсон гэдгийг мэдэрч байлаа. Үндэ гэрээ эзнийг энэ байрандаа нүн орхоос өмнч хэвитүүд түүнийг дагсаар л байсан гин. Тэг ямар учиршилтханаар тэгвэл тэр сүнсэн одоо хэвитнүүд энэ байранд одоо байгаад тийм бол эмхтэй. Хүний тийм сүнс гэж хэлэх талтай. Тэр нарийнхан чахарсан дуу салхи салхилж байгаа юм шиг ингэж хүнд тийм ингэж юм сэвж байгаа юм шиг юм мэдрэмж хүнд мэдрэгдэж болно. Энд байгаа хүмүүст тэрнээс уг нь танд айж болохгүй. Уг нь их энерги сайтай хүн байна энергитэй хүн. Оролцогч Бадрал хачин дуу чимээ үл ойлгогдох ярианаас залхаж хэвитүүд гэж нэрлэгдэх зүйлсээс салах арга чарга хайсаар л байгаа. Улаач цогт засал тумын аргаар явуулах боломжтой гэдгийг ч хэлж байлаа. Энэ бол шашны ном юу шаш бөөгийн шашинд бол би ийм хатуу хөтөө юмд бол засал энийг цэвэрлэх дом болвол би сайж болох засар арга байх уу? Байна, арга хэвтэй. Энэ бол сайхан байр байна шүү дээ. Энийг бол аргалж болно. Энд байх болсон учир бол өгдөл нь яагаад заавал энэ байранд энэ хүнээс дамжиж урд нь энэ одоо нэг хоёр эзэн байсан байх талтай. Улаач цогт энэ байранд амьдарч байсан өмнөх эзэдтэй нь холбоотой гэж эндүрч байлаа. Учир нь байранд нүүн орхоос ч өмнө хэвитүүд түүнийг дагж эхэлсэн билээ. Хөндлөнгөө юм бас биеийнх нь эрүүл одоо хөндлөн одоо ийм юмнаас одоо энэ сэвтэж өөрт нь одоо яасан нөлөөлөд байна гэсэн үг. Шинжил хаанчсан хэлгээр хэлэх юм бол энергит нь одоо нөлөөлж байна л гэсэн үг. Тэрнээс ч одоо нэмлэг домлог янз бүрийн бол энэ үед баг хэрэггүй байж мэднэ. Тэг юм мэдрэгдэж байгаа ч юм харагдж байгаа сонсогдож байгаа үед яах хэрэгтэй? Шилэн аяганд юм ус игээд тавьчих цонготойроо. Хэсэг барьж байгаад тавьж байгаад одоо өөрчн одоо нойрч нь хөрт юм уу одоо хэсэг хугацааны дараа нөгөөдгөө ингээд дээш нь цацхгүйгээр ингэж асгачих болно. Тэгсэн байхад энэ тухайн үед бүх юм ус гэдэг нь амттай зүйл. Хамгийн их хүчтэй юм бол ус. За болсондоо цогтаа. За. За баярлалаа. Эйхүү улаач цогтын хувьд сорил энд хүрээд өндөрлөө. Хотын зайдуу энэ л байранд өдөр бүр учир битүүлэг үйл явдлууд болдог. Үхэрийн гимээр үнэр үнэртэж, хачин дуу чимээ гарч, бүр гэрийн эзний бодол санааг эзэмдэж, өөр зүйл хийлгэх гээд сүнсэн битүүд улам идэвхжиж эхэлсэн байна. Учир нь үл ойлгогдох энэ байдлаас гарах боломжийг асуухаар улаачтад хандж байгаа нь энэ үйлээ. Улаач цооч сүрэн сорилыг гүйцэтгэхээр орж ирлээ. Тэрээр оролцогчийн овг нэрийг мэдсэнийхээ дараа Бадралд шүглсэн сүнс хэвитийн талаар ярьж эхэлсэн юм. Өөрөө жаахад ерөөсөө тайван биш үү? Ингээд гүн ангал та тийм зүйл харагдаад байна. Алхам тогтоод жаа хянаад байгаад байгаа хэвтэй. Ухаас өндөр тийм цагаа. Тэрэгтэй. Өндөр үү? Ачаад дээр хараач чи юу дээр ачаад дээр нэг юм ачаад дээр тийм өндөр юм шүү биш хүн биш хүн биш тэр хүн биш нуруу дээр чи ингээм амсгалаад байна чи дээс нь тийм юм байнас мэрэн тээ настаа энэ хүн тэр хүмүүсээ мэдэрдэг тийм хүн байна нү таранхуулаад байна алхам тутам мэдрээд байна. Энэ хүнтэй ч гэсэн энэ хүн бас мэдэрдэг. Юм ивгүй байна. Араас нь дагаад байгаа хэрэгтэй. Гээд барих гээд байна. Унтсан ч хамтаа хэрэгтэй. Бараг одоо тэр би одоо хиби гэж биэлхийн таныг тийм зүйлтэй илүү ойрхон хүн гэж хэлнэ. Хиби түүд гэрт нь яг л эзэн суусан мэт аашилж байгааг цоож сүрэн мэдэрч байлаа. Архимж орооцсон тийм лам харагдаад байна. Дээдлийн үе. Жохон зүн сонтой айтай. Тэгтээ хий бихтэй илүүхэн ойрхон байдаг. Гар нь хөтөн байна.
оролцогч маань ихэд сандарч байд суухын аргагүй болж байлаа. Яг л өөрт нь тохиолдож байгаа сэтгэл зүйн асуудлыг мэдэрч байсан юм аа. Хоёр дахь юм тийм альбин тийрэн гэдэг зүйлтэй илүү ойрхон хүн гэж хэлнэ. Энэ хүн ч гэсэн мэдэрхүч мэдэрдэг. Тоо өдөртөө нэг гэр бүлийн хүмүүс биш. Энэ хоёроо одоо явах юм бол тоо хоёрыг хамт байлгахгүй. Тоо тохиолдсан байяа тооч таны хажууд өөр хүнийг ойртуулах айгу дургу. Гэрийн эзэн найз эмэгтэйтэй болоод удаагүй байгаа. Энэ хүн энэ энд эрэхтэй айгу тавгүй болдог байтай. Тийм ивгүй бас. Энэ хүн ихтэй хардгу мэдэрдэггүй. Өндөр тийм гойхоос юм суугаад байна. Гин ажиад танаа гэртээ байгаа айтай орж ирдэг. Бараг ингээ эдэж уус юмнас чи үлдэгдлэр хоолдог. Хажууд чинь байгаа сайн сайхан зүйлээ бүгдийг нь холтуулаад хөөгөө явуулчихдаг. Тийм зүйл. Танаа үеийн план байгаагүй юу? Тийм ярхан жараас нь тийм үе харагдаад байгаа юм дээр. Тийм зүйлтэй гэж хэлээ. А яагаад заавал юмныг онцлоод гэдэг юм бол эсвэл энэ гэрт учир нь. Энэ гэрт ч учир вэ? Энэ ахтаж учир вэ? Тий. Гэтэ нэг биш. Тий, тийм настай хүн бай. Хүүхэд ангилээ нэг гэдэг. Бусдаас жоохон онцгой хүн байна. Тэгээд хий зүйлэг ч юм гэж харах тийм үнэтэй ч юм. Энд хүнийг дагаад олзлцсан хайтай. Үргэлжил ингээд хамт байгаа хайтай. Тийм зүйл юм. Муухай, тийм муухай зүйл. Оролцогч маань бусдаас өөр гэж юу? Тиймээс хий бийтүүд сүнснүүд түүнийг дагадаг юм болов уу? Энэ ертөнцийн биш бийтүүд энэ хүнд татагддаг учир шалтгаан чухам юу юм болов? Энийг яах вэ? Энийг одоо эндээс салгах, одоо хөөх гэдэг юм уу, дарах тийм арга баах уу? Хичээвэл чадна. Гэхдээ энэ хүний биеинд орох гээд байна шин. Гэт. Орцсон хайтаа юм бэ. Эвгүй вэ? Гар хүлэнэ гэ өөр юм шиг заримдаа биш болдог. Оюун санаа ч гэсэн. Ингээд юу болдог? Нуруунаас амир хүүт таагаад байна. Энэ гэр энерги өвт ч юм уу, байга байдлын өвч гэсэн тийм тайван газар биш юм. Гэр чин ч гэсэн өөрөө ч гэсэн ер нь аль айланд нь байна гэж би хэлнэ. Нэг сүмсгэхэд хоёр байна уу? Гурав айтай. Шангиналтай дээ. Дугуураад байна. Гэл гэрте орж ирж байгаа айтай л орж ирдэг. Хий зүйлэр хоолдог. Ингээ бийчсэн зүйл гэж би хэлнэ. Тэр зүгээр сүмс биш гэдэг юм бэлдэн тэрн гэдэг зүйл. Тим зүйл шиг ингээ бариад авчихаар. Тим зүйл. Арга заслыг хэлгүүлэх. Гэхдээ энэ арга заслал тийм амархан хийгдээд нэг удаа хийгдээд явчих зүйл биш. Энэ хүн хийлгээгүй биш, хийхсэн айтай. Тэгээд тэр зүйл олон тогшруулцсан айтай. Тийм амархан өнөөдөр онг бугаал ингээ зайлуулчдаг зүйл юм биш. Өөр төр ч юм лээ. Ацсан та өөрийгөө ч гэсэн барь мэдчихэж байгаа. За өөр нэмжлэх зүйл алгаа. Улаач цооч сүрэн хариултуудаа өгөөд дуусчээ. Оролцогчийн сэтгэлч баггүй хөдөлсөн байлаа. Харин одоо улаач алтан дуулага сүнстэй холбогдсон гэрийн эзний талаар юу хэлж чадахыг хамтдаа харцгаая. Улаач алтан дуулага хадгаар нүдээ боож, гэл хуура татаж зан үйл хийхээр боллоо. Энэ хүн хоёр хүнтэй их холбоотой байна. Тэгээ хоёр өнгөрсөн нас орсон хүнтэй. Нэг эрэгтэй, нэг эмэгтэй. Яг энэ байранд хоёр нөхөдөн тийм үйл явдал болж өнгөрсөн. Эрэгтэйх нь одоо учир явдал бол өмнө нь бол өмнө хэдэн жилийн учир. Эмэгтэй нь бол бас нөгөө өнгөрөө 5 жил болж байгаа. Ер нь бол энэ газраас салаагүй энэ газартаа ингээд байгаад л байна. Ерөнхийдөө өдөртөө цуг байж л байгаа юм байна. Улаач алтан дуулага хорогдсон эмэгтэй сүнсний талаар мэдээлэл хэлхийг хүссэн бололтой зарим зүйлийг хэлж эхэлсэн юм аа. Бараа зүгээс л тийм шар цустай эмэгтэй хүний зур орж ирж байна. Тэр одоо ямар учиртай? Намайг энэ газраас нэг салгаад өгөөсэй. Энэ үндэс нэг зайлуулаад өгөөсэй гэж яриад байна. Энд хорогдсон байгаад нэ гэсэн үг. Тийм. Энэнтэй хорогдоод тий яваалаад өгөөч. Энд одоо ингээд баймааргүй байна. Ингээд олон жил энэ дотор суучглаа одоо. Тэгээд эндээсээ нэг ер нь гармаар байна гэд.
одоо гаргаж өгөхгүй ингээд цаваад байна гэд амар шаналгатай тэгээд. Үнэхээр улаач алтан дуулгын хэлснээр Бадрлын дэрэгдээс үл салах эмэгтэй сүнс харин энэ удаа явахыг хүссэн бололтой. Улаачаар дамжуулан эндээс зайлуулаад өгөөч гэж хэлж байгааг дуулглаа. Мэдээлэл нь саарж ирэхгүй байхад яг энэ өөрийнх нь энэ хүний мэдээлэл орж ирэхгүй. Энд л байгаад юмний мэдээлэл айгүй одоо надад яриад тэгээд. Би бол юуны талаар одоо юм телевизийн дээр бол ярмааг байна. Ер нь тэгээд яруулах шаардлагатай бол телевизийн одоо энэ гөтлөгтэй юм уу тэдэнтэй холбогдож байгаа дахиад дараач юм асууж болно. Камерны өмнө ярмааг байна. Тий. Эсвэл хондгон тэмцээн сэтвийн бол тий хондмөрг байна. Өтрөнхтэй эмхтэй сүнстэй тухай бол ярьсан юм зөвлөд өгслөгдөв. Энэ хүнтэй ямар холбоотой юм бол? Эсвэл нилээл нэг бодлолтой холбоо байна. Тий. Тэрийг ярих боломжгүй. Боломжгүй байна да. За. Монголоос ирж оролцож байгаа улаач Говагийн ээлжирлээ. Тэрээр бөөгийн ховц хэрэглэлээ засан хаалтаа зөөсний дараа оршуулгын газрын энергийг мэдэрч байгаагаа хэлсэн юм аа. Оршуулгын гөрм тэмнэн оршуулгын газар босоон сэнгөр. Хүн үгүй болсон газар босоон сэнгөр надад. Тийм батар. Гэрийн эзэн уюу ихэн ийм үнрийг ч гэрээсээ үнэрцэг талаар хэлж байсан билээ. Ангарт яг нэг сүнс харагдаад сүнс чингэр юм хий юм явц яс юм харагдаж байна. Өтрөгдөж байна. Одоо юу? Та хоёр нэг гөрөө сүнс. Тийм үү? Батлаг юм аваагүй сүнс надад. Бурын хийсэн гол сүнс юм. Харагдаж байна. Нэг гөрийн хүн биш. Тийм. Юу сэнгэр над харагдаж байна. Тэд танилцаад удаагүй. Хараахан нэг гэрт орж амжаагүй байгааг улаач Гова зөв мэдэрч байлаа. Тийм. Орчлын газрын газар хөдөлгөөсөн удаага энэ юм газар. Газар мазар бүндэн газар байна. Багцрын. Газрын бэлтгэх гэж одоо орчлын газрын газрыг хөндсөн тийм тохиол байсан уу? За. Гэж юу? Тийм юм байж болох юм. Тэрийг асууж байна. Эсвэл асууж байна. Та тийм хүндэхгүй юм их хүнд амгадаг бай. Газар. Тогсын газар юм. Хүндэж болохгүй газар. Тийм, хүндэж болохгүй газар. Дайгачаа өнгөрсний дараа бид газрыг бэлдэж ухдаг. Тэгвэл оролцогч маань хөндөхсгүй газар шороог хүндсний улмаас сүнснүүд түүнийг дагах болсон байж болох уу? Ганцхан тэм сүнс байхгүй. Хөт харагдаж байна. Таны байвал сүнс дагаад явдаг. Таны биед нь сүнс дагаж явж байна. Надад нөх 2-3 харагдаж байна. Мөн л өмнөх улаачдын адил түүнд хорогдсон сүнснүүдийг ганц биш 2-3 байна гэдгийг зөв мэдэрч байлаа. Энд чинь ойртож ирж байна. Та өн юм ята түргэн хийхгүй болохгүй. Сүнсээ алахгүй болохгүй. Бөө заяраар нөх 2 бөө дийлэхгүй нэ. Олон бөө хүстэй бөөнүүдийг асарч дарлаг хийхгүй болохгүй. Тэгэхгүй бол таны өнгөр одоо юм сүнсээр дүүрэн өнгөр. Олон харагдаж байна надад бол. Нөхөө эндээс нүүвэл яах вэ? Та өнд байвал, та байвал өн газар дайх болохоо. Та байвал хүстэй, таны өнд байл хүстэй бөө удаган бүр байна. Заярангууд байна. Хөсөө заярангууд бүр байна. Та тэгэд нөх 2 хүн байвал таны өн нийтэн байвал таны өн юу гэтэн дийрэхгүй. 1-2 бөө зарим бөө дийрэхгүй. Нөх 2 бөө байвал өн юм дийрэхгүй. Олон бөөгийн асар зэгаад таны дарлаг хийхгүй болох юм одоо юм хийхгүй болох. Тий. Тэгэн хойноо байвал таны юм тэн бүтэн. Тэгээгөө сагдар байвал таны юм байвал ямар ч юм бүтэхгүй.
энэ газарт энэ байш байр байшнтай хамаатай юу энэ хүнтэй холбоотой юу? Надаа над харагдхгүй ээ. Энэ л хүнтэй холбоотой байна. Энэ бол газар ус хүндсэнтэй холбоотой. Тий, газар хүндөнтэй холбоотой. Та байвал хүндэхгүй газрыг хүндөө. Улаач говоос хорлыг гүйцэтгэхдээ ядарч төлцөн нь элт байлаа. Ямар учраас ийм зүйл болоод байгаа хэлж чадаагүйч. Гэрийн эзнийг сүнснүүд өдөр шөнөгүй цаг ямагт дагж амар зоёг нь үзүүлдэггүй болохыг мэдэрч байлаа. Миний л хөлөөр аваад та түргэл өн юм ах. Өн хүн байвал одоо мөнөө дөрөө байвал одоо баг л яаж энэ тантай адилгүй. Таны байвал бүйсэн байвал нөгөө тат хоёроо дайж. Сүнс байвал самай байвал хаан ч асвал дагаж явж. Өн сүнс. За та асуух юм байна уу асуух юм байгаад одоо би бас. Бас сая хийсэн л дээ та одоо олоолаа байхгүй бол ер нь. Дээрхгүй. Үцгүй. Таны Улаанбаатард олон заярын хөсөө заярынгууд байна. Тогон бо заярын байвал олон заярын хөсөө заярынгууд байна. Та одоо төрнөл нэг хоёр хүн таны мэдээлхгүй. Улаач говогийн хөвд ирсэн мэдээллүүдээ бүгдийг нь хэлсэн бололтой. Сорилыг энхүү дуусгасан юм аа. Нэвтрүүлгийн хамгийн сүүлийн улаач харцаг сорилд орцоор хүрэлцэн иржээ. Энэ удаагийн даалгавар болохоор энэ хоёр зочны маань улаач танараас мэдхийг хүсэж байгаа зүйлийг мэдэрч ярих даалгавар. Тэрээр арц гангаа өгүүлж эхэллээ. Улаач харцаг урд хожид уулзаж байгаагүй энэ айлын гэрийн эзний талаар юу хэлж чадах болоо? Улаач харцаг хэлхуура татж эхэллээ. Тийм их аав инэрг муутай. Таны гол нь амар хар юмар ингээд дарагдсан гал уланд чи ингээд багалцсан бэ. Гал голомтын тийм буян заяа тийм байхгүй нэг юм гаргалцсан. Танад нэг юм байгаад л байна л та. Нэг юм дагцсан. Тэгэд гал голомтын чи багалцсан. Тийм гэрдэн хүний ертөнциос ангид нэг зүйл байгааг мэдэрч байлаа. Гэрийн эздээс гадна юу байж болох вэ? Уул усны гимэр ч юм уу тийм. Юу надад ингэ мэдрэгдээд шүнөрөө унтах чинь ингээ зүүр нөрөн чинь орж ингээ тарих толгон дээр чинь хүн амьсгалаад байгаа шиг тийм мэдэмж ингээ энэ гэрт нь гурдахч итгээд байгаа. Гэтэ таамсын тоонд бол орохгүй мөртлөөсөө байгаа тийм. Тэгээд энэс гадна тийм өвчин зоорын тийм юмэр юм шиг ир юм хоёр хүний юм харагдчих. Эмхтэй хүнтэй холбоотой юм гарч ирээд байна л да. Гэртэ хүмүүс амглан тайван байдлыг мэдрэх ёстой атал оролцогч маань хизээч амар амгланг мэдэрч бүтэн ойртой хонж байсан удаагүй юм. Улаач харцаг босод улаачтай адил эмхтэй хүний сүнс хий бийтүүд байгааг мэдэрч байлаа. Гэрийн эзэн эдгээр бийтүүдийг мэдрээ зогсохгүй алхам тутамдаа айцтай амьдрсаар ирсэн юм. Эмхтөний юм шингэжнү үлдсэнү эмхтөний тийм эмхтөнтэй ямар нэгэн байдлаар холбоотой эмхтөний одоо бүрлээчтэй одоо сүнс яваагүй ч юм уу те ингээд хоёр ингээд дараа манаач байгаа юм уу тийм эмхтөнийс юм холбоотой зүйл ил бишээр далдаар хоёр ингээд шоглоод ингээд одоо юм зөм ингээд хөдлөд ич юм уу скол одшороо одоо нэг 3-5 цагийн хооронд юм уу юм шажин дуграх ч юм уу тэр үед цэвэр борц босгох ч юм уу би чи эвүрх гэж би сэтгэлээр ингэж бас тоглоод би чид тэгээд зэр мэдрэмжийг төрүүлээд тойрыг ингээд оролдоод байна л да. Миний мэдрэмжээр бол тийм юм гарч ирж байна. Ингээд оролдоод байгаа шоколад байгаа юм нэмэгтэйч бийж болно. Нэмэгтэй юм савдагч бийж болно гэм. Савдаг юм уу эсвэл гүйдэл юм уу? Амар нэгэн байдлаар учир битүүлгээр та явчаад тэрийгэ мэдхгүй ингээд үлдсэн дагаад ингээд явж идэв. Тэгээ над тийм хэрэгсүүр гэх юм уу? Одоо хэрэгсүүр тийм юу харагдаад ах юм. Гарал үүсэл нь тиймэрхүү гарал үүсэлтэй байна.
газар шороо уулцтай холбоо болохгүй юм их хүндсэн ч юм уу. Тиймэр холбоо та тэрнээсээ тиймнээс болж дагаж тэрэнд хорлогцсон. Тэр болохгүй юм их хүндсэн. Эсвэл болохгүй юмас аваад одоо ч гэсэн энэ гэрт эсвэл энэ байгаах. Эсвэл тэрийг арилж яа намайг хийсэн баг. Тиймнээс болж танаас өөртөө болохгүй юмыг оролдож болохгүй юмараа таамас тоглосон. Өмнөх улаач Говогийн нэгэн адил хүнд хэсгүй газар хүндэж эсвэл авах ёсгүй зүйлээ авснаа сүйтэж ийм байдалд хүрсэн байх боломжтой юу? Болохгүй юмараа таамас яах гэж ингээд оролцсон бэ л гэж би хэлмээр байна. Яг үнгээ хэлэхэд бол над бас ард нууд төс амар даралттай байна. Энерги нь бол үнэхээр хэлэхэд бол маш хэцүү. Даруй хугацаанд нь л аргалуулах хэрэгтэй. Тэр хүндсэн сүхсэн юм бол тэр газраа аргадах хэрэгтэй. Эсвэл аваад авж ирсэн арилж наамыг хийсэн бол тэр юмнуудынхаа оронд нь орлож юм хийх хэрэгтэй. Үнэхээр олж чадахгүй юм. Тэгвэл зүгээр болно. Яагаад би яг одоо миний орж ирж байгаа мэдээлэл ийм байна. Хэрэгсүүр эсвэл боогийн өнгөрсөн хүний чамдан оролцсон эсвэл тийм тахилгатай уулзтай тийм юмний хүндэж ямар нэгэн болохгүй зүйл энэ хүн оролцсноос болж өөрийн чинь баглаад өөрийн чинь гал голтыг дараад тэрийгээр ингээд эмхтэй үүний холбоотой л гэж би хэлмээр байна. Би чингээд мэдрэгдээд байгаа хгүй юу? Хамгийн гол нь зүуд нөр чин ийгүрх толгоон дээр чи хүн ирээд амсгалах скол хүн гээ гүлийгэд хараад байгаа юм шиг. Тим мэдэмж байна. Айдсан мэдэмж. Юм шажгнах ч юм уу, тогоод нүдэн шажгнах ч юм уу, үгүй хахад хүн явдаг ч юм уу, ямар нэгэн тим тэр хүн өөрийгөө илэрхийлээд мэдрүүлээд юм. Улаач харцхын хэлсэнчлэн болохгүй зүйлэрээ оролдож сүнс хийбитийг өөр дээрээ дуудсан байж болох уу? Сүнснүүд хэрэгд агсаар явах юм бол энерг ирчмээр хооллож тухайн хүндээ асар муу үр дагавартай гэдэг. Гэтэл эдгээр хачин зүйлсээс хэрхэн яаж салах вэ? Энэ яг ирж байгаа одоо ирж дагаж ирсэн зүгнэг өвөл 100 ур зүгээс дагаж ирсэн. Надад болохоор идээд байны тийм өнцгтэй заа юм. Бага уурын тийм юм харагдаад байна. Тэ ч юм тиймэрхүү. Тэр юмыг авч арилж наамаа хийсэн үү? Скол гэр орондоо авчирсан уу? Хүн амьдэн төгсөн үү? А тэрнээс тэр яг хэрэг юу хэрэгсүүр гэх юм бол тэр дотроос тэр бүгдийг нэг ухаа гаргасан бол би бол юу яа ч юм хэлж мэдэхгүй байна. На тэгтээ ямар ч юм тэр тодорхой хэмжээний юм хөдөлгсөн. Тэжээс чинь болчихсон. Тийм болохоор тэр юм орлуул скол тэр газар дахиж шүт. Адлаад газрын тайлга хийх. Өөрч очоо бөөлүүлээд уулахсан тахиулт юм уу? Эсвэл ламаар очиж тэр газраа юу нэ тайтгар аргалуулт юм. Тэмэргүй засал юм хийх хэрэгтэй дарын хуцаа. Энэ удаагийн хүндхэн сорил сүнс хийбитүүдтэй хамт олон жил амьдарч байгаа Батрлын гэрээс явагдлаа. Нэг биш нилээд хідэн сүнс байгааг улаачд бүгд мэдэрч байсан юм а. Хүний ертөнцөөс ангид сүнсэн бийтүүдийг засал томын аргаар явуулах ёстойгч учирлан хэлж байлаа. Зорилын дараач уулзах хүсэлтэй улаачд байгаа талаар оролцогч Бадрал хэлж байлаа. Тэр хоёр өсгөн. Хоёр өсгөө цоож гээд нэг шар өстө өмгтэй. Бас нэг ийм хөдрөөр үлдсэнтэй чулуун чимэг. Тэр хоёр. Тэг сүлд нас нэг жирч уулзч ямар юм гэсэн юм бэ? Алтан дуул. Тэр гурав. Тэг хитээ бас уулзмаар. Аа. За. Тэг ерөнхийдөө бол бүгд л. Бүгд л сайн байна. Тэг бүгд л ер нь бол яг л одоо байгаа байдлыг хэлж байна. Голтой хэлж байна. Ер нь бол нөгөө нэвтрүүлгийн маань сорил гэдэг үднээсээ бол нөгөө сойр болсон асуултууд байгаа шүү дээ. Гэтэ бид нар эхэндээ бол юу ч үгүй тийм ямар ч зүйл байхгүй орж ирэв. Энэ хүний тухайн мэдээлэл авна. Бидний мэдлэг мэдээллийг өгөөч. Мэдээллийг өгөөч гэсэн асуулт байсан. Учир шалтгаан ийм юм байна. Хамгийн гол нь юунаас болсон юм? Яаж цэгцэлгүй? Тэр бол энэ долоон улаач мань бол долуулаа л одоо өөрсдийнхөө хэмжээнд бол яалаа. Одоо хариулт өглөө. Гэхдээ бас мэдээж
бас зочин хүмүүстээ бас нөлөөлөх нөлөөлөл бас өөрийнхөө илэрхийлэмж за нэг арга барил энэ төр бас мэдээж өөр өөр байлаа. Гэтэ бол өстой бүгд л мундаг байна. Тэр гайхширлаа би. Тэгээд үрд үн бас мэдээж орхолоо гэж найдаж байна. Хачин жигтэй үл ойлгогдох энхүү сорилч улаачдын маань хувьд баггүй хүндхэн сорил байсан нь ойлгомжтой юм. Гэвч ихэнх нь энхүү сорилыг амжилттай давж чадсан юм. Амг Монгол дуурхтны улаачдын сорил нэвтрүүлэгт шилдэг 7 оролцогч үлдсэн байгаа билээ. Тэдний сорил үгээр дуусаагүй. Гэвч шилдэг улаач тодорхой хүмүч ойрцсон. Ачтын сорил гурван 16 дугаар хэсэг төгсөв.